Тэгээд бид нар яаж хөрөнгө оруулах хэрэгтэй бэ гэж хөрөнгө оруулагч юу хамгийн түрүүнд анхаарах хэрэгтэй бэ гэж. Хамгийн түрүүнд бол бид нар хэрэглэгчээсээ асуух. Юунд хөрөнгө оруулах юм бэ? Ямар зорилгонд хөрөнгө оруулах юм бэ гэдэг хэрэглэгчээсээ асуух. Яг л хүн хөрөнгө оруулаад зорилгын байгуулагчийг яваад өгвөл тэр зорилго гард нь цоолжлогдод үлддэг. Яг л хэрэглэгч өөрөө оролцоогүй учраас хэрэглэгч тэрийг тэмдэглэдэггүй, арчилдаггүй, засварлахгүй, басаа гэхэд сэлбэг мэддэг, хаанаас олохоо мэддэггүй, ингээд тэр зорилго нь төгсөөтэй үлддэг. Ийм учраас зорилгонд хөрөнгө оруулахын өмнө хамгийн түрүүнд хэрэглэгчээсээ та ямар зорилготой болмоор байна гэдгийг асуух хэрэгтэй. Зөвхөн тэдний сонгосон зорилгын технологиуд нь хөрөнгө оруулна. Бидний хүслээр хүн болгон гэр дотроо шаардсан зорилго оруулж ирээд устгах чадлаггүй. Тийм учраас заавал тийм устгахдаг шаардсан зорилго хүнд байгуулж өгөх гэж мөнгө зарцуулаад хэрэггүй. Харин хүн өөрөө ямар зорилго байгуулахыг хүссэн тэрэнд нь мөнгө зарцуулах хэрэгтэй. Тэгээд бид нар 21 аймгаар нийтдээ 20,000 км аялсан. 3,140 оролцогчид оролцсон 46 сургалт хийсэн. За энэ бол бид нар багийнхынхаа өсөрч зохицсон хөөрхөн зургийг тавьсан байгаа. Гэхдээ манай багийнхан мэдээж үргэлж өсөрч зохицож яваагүй маш их ажилласан. Бүтэн жилийн турш хүмүүс тааж олондоо өөрөө хөрөнгө оруулах гэдгийг ярьсан. Ингэж 21 аймгаар ярьсны дараа хүмүүс манай зорилгын өөрсдийн номыг уншаад, манай сургалтуудад суугаад 17 технологи танилцуулсны дараа хүмүүс ерөөсөө 5 төрлийн технологиг л өнөөдрийн байдлаар сонгож байна. Тэгэхээр би зорилгын өөрсдийн сургалтанд оролцогчдын сонгосон 5 технологи гэдэг юм. Энэ 5 технологиг танарт зүгээр дэлгэцээр ингээ харуулъя. Энийг бүгдээр ингээ ярих юм бол нөгөө өнөөдөр энэ форумын маань ихтгэлийн цаг дуусчих гээд байгаа учраас тэгээ энэ 5 технологиг хүмүүс яагаад сонгож байгаа бэ гэхээр Улаанбаатар хотынхан бол нэлээд сорулдаг зорилго сонгосон юм байна. Улаанбаатар хотод ерөөсөө өчүүхэн жижигхэн хувь нь тэр 5 дугаар байгаад савн ядамжуулалтыг сонгодог, фимогрины сонголтыг хийдэг. За тэгээд ерөөсөө 99% нь сорулдаг зорилго сонгосон юм байна. За хоёр бол хүмүүс ерөөсөө номер 1 говийн хатагч зорилго сонгосон юм байна. Юу ядамж болох? Тэнд ядамжуулалтыг хэрэгжүүлж явах үртгэс заалга, өвс заалга, сүрэл заалга, наагч заалга. Өөрс ногоо байхгүй газрын хүмүүс ерөөсөө физик аргаар тэрийг хатааж гэж боддог. Тэр хатаагч зорилготой болчихсон тэр хатаагчийг сонгодог. Нүхэнд ядамжуулах зорилго зөвхөн зуны үйл ажиллагаа явуулдаг аль жуулчны байгууллагууд холдоо сонгодог. За савнд жишээс тусгаарлагч хатагч зорилго Улаанбаатар хавьд зарим хүн сонгож байна. Зарим газарт энэ бас дайггүй зорилго юм а гэж үзэж байна. Тэгэхээр эдгээр зорилгоуд бүгдээрээ экологийн нөхцөл байдал, хөрсний нөхцөл байдалтайгаа холбоотойгоор сонгогдож байна. Тэр нь ашиглалтын зардалтайгаа холбоотойгоор сонгогдож байна. Бидний яг хүсэж байгаа хай-тек зорилго бол хинч сонгоогүй. Бид нар бол одоо 17 зорилгын технологи дотор бид нар хөөсөр хөөгч зорилготой e-project гэдэг дэлхийн нийтэд тарж байгаа маш олон технологиг танилцуулсан баггүй юу? Тэдрийг хэн сонгодгоо? За яагаад сонгодгоо вэ гэдгийг бид нар дараа нь ярина. За тэр хүн ер нь юунд хөрөнгө оруулах дуртай бэ гэж. Манай сургалтын үеэр хүмүүс бол зарчмын том өөрчлөлтөнд хөрөнгө оруулахыг хүсдэг. Өнөөдрийн байгаа зорилгын нөхцөл байдал юм. Хүүхэд унууд өвчмээр 5-аас 4-аас 6 метрийн гүнзгий харанхуй нүх. Энэ харанхуй нүхэн дотор хизээч хийж цэвэрлэгээ хийдэггүй. Цэвэрлэгээ хийдэггүй учраас хэдэн жилийн 2-3 үеэрээ дамжиж өвчсөн бүх өвчнийх нь ян байж байгаа. Тэгээд тэр янгаараа үе удам дараалаад өвдөж байж байгаа. Дээр нь өшөө энэ зорилго хийж цэвэрлэхгүй. Дээр ингээд байн хаг үүд ногоохоо агаардлах салхин яваад ялаа ороход бэлэн, ялаагаар дамждаг бүх өвчин энэчнээс дамжихад бэлэн. За тэгээд энэ аюултай өвчин тараач үнэртэй ийм зорилгууд яг өнөөдрийн байдлаар байна. Маш бага хөрөнгө оруулалт хийгээд бид ямар өөрчлөлтөд явчих вэ гэж. Хамгийн ихтэй бид нар хөрсийг бохирдуулахгүй бол нүхийг 5 м, 4 м ерөөсөө 1 метрийн түвшинд авчирч байгаа. 1 метрээс 1.7 метрийн түвшинд нүхийг авчирч байгаа. Тэгээд нүхэн дотор нь хатаажийн ядмагшуулж саруулж байна. Ингэхэд бол хөрсөнд зарчмын өөрчлөлт гарч ирж байгаа байхгүй. Хөрсийг бохирдуулах ажиллагаа бол эрс багасна. Зарим газар байхгүй болно. За үнийг яаж ярьдаг вэ нөхөр? Үнийг дээш гадагшуулж байдаг энэ муухай нүхнүүдийг бүгдийг бөглөж байгаа. Цаад бол энэ биг битүү болох хэвээр, суултууртай болох хэвээр. Хүн тийм суултуур дээр суулаа гэхэд нүх нь хаагддаг байх хэвээр. Тэнд явган суудаг нүх байлаа гэхэд тэр нүх таглаастай байх хэвээр. Хүн ашиглалтаа бүх юм таглаастай байх хэвээр. Энэ зорилгын бүх үнэр зөвхөн яндангаар гарч байгаа хэвээр. Агаар зурх яндангаар. Агаар зурхтын системийг зорилгоо бүгд өчнөр систем гэж өөрчилсөн учраас маш бага мөнгөөр бид нар үнэрийг байхгүй. Аюулгүй байдал мэдээж хэрэг шууд хангагдчихвээ. Та нар тавцангийн хуучин байгаа аюултай байдал одоо байгаа аюулгүй байдал хоёрыг ингээ харах юм бол
Энэ хоёр зорсон бол энэ зурган дээр байгаа өөрчлөлт хийсэн хоёр зорсон бол хоёулаа хүний амьдралын чанарыг эрс өөрчилсөн зарчмын өөрчлөлт. Гэхдээ яг энэ зарчмын өөрчлөлтийг хийхэд хоёулаа ерөөсөө 1 сая төгрөгөөр хийсэн. За. Ан бид нар юунд хөрөнгө оруулах ёстой вэ гэж хүмүүс боддог байхгүй. Жорлонд хөрөнгө оруулах гэхээр барилга байшин хаалга дээвэр те дандаа тийм барилга байгууламжийг бодоод байдаг. Жорлонгоо өөрчлөлт гэхэд хамгийн чухал хөрөнгө оруулалт нь хүндээ хөрөнгө оруулах ёстой байх. Яг л энэ хүмүүс жорлонгоо дараа нь авсан. Авч явна. Эрүүл ахуйн шаардлагыг хангаж авч явна. Дүүрхэн бус оруулна. Хөрсийг бохирдуулахгүйгээр байлгана. Үер уснаас хамгаална. Тэгэхээр энэ хүмүүс жорлонгийнхын технологиг ойлгохгүй бид нар мянган төгрөгөөр сая төгрөгөөр жорлон хийгээд жорлонгийн асуудал ерөөсөө шийдэхгүй. Ийм учраас бид нар жорлондоо бид нар мянган төгрөг хөрөнгө оруулах гэхэд тэрний 300 төгрөгийг хүндээ оруулах хэрэгтэй байна. Бид нар бол одоо яг тийм харьцаа ярьж байгаа. Та нар бол үнэхээр одоо сая төгрөг жорлондоо хөрөнгө оруулах гэж бол 300 мянган төгрөгөөр сургалт хий. Тэгэхгүй бол энэ уусаа тийм 300 мянган төгрөг. Тэгэхгүй бол энэ хүмүүс жорлонгийн алхам тутмыг ойлгохгүй жорлонгоо зүг байгуулчихгүй. Түрүүний зурган дээр гарсан дээр хоёр том өөрчлөлт, зарчмын өөрчлөлт авчирсан хоёр зургийн жорлонг, нэг нь хүн Хөвсгөл хийсэн, нэг нь Улаанбаатар хийсэн. Жорлонгоо хийхдээ алхам болгон дээр асуусан. Хаягаа яаж манах юм? Яндангаа дотор их юм уу, гадаа их юм уу, шатаа яах вүлээ гэж бүх юм асууж хийсэн жорлон ажиллаж байгаа байхгүй систем болж ажиллаж байна. Тийм учраас энэ хүмүүс бол жорлонгийн бүх үе шатыг ойлгож хамтарсан хөрөнгө оруулагч болно. Тэгэхээр хүндээ хөрөнгө оруулах гэдэг нь жорлондоо хөрөнгө оруулна гэсэн үг. За бас урд нь одоо манайхаар дүүрэн жорлон өөрчлөх орлогууд хийгдсэн. Тэр бүх орлогуудын зургийг бол оруулж чадсангүй. Тэгэхээр цөөхөн зураг байна. Тогтвортой ажиллаж чадахгүй байгаа туршилтуудад хөрөнгө оруулахаа азнаа гэж би зөвлөмөр байна. Энэ хүмүүс бол маш их мөнгө гаргаж туршсан, маш олон технологиг Монголд оруулж ирэх гэж оролцсон. Гэхдээ харамсалтай нь юу болж өөрсөн бэхээр тэр төслийн мөнгө дуусаад хүмүүс яваад өгөнгүүт гадаад дотоодын хөрөнгө оруулагч яваад өгөнгүүт ард нь үлдсэн жорлонгууд бүх төвжөлтэй болчихсон. Яг тэгвэл энэ жорлонг хэдхэн хүнтэй байгуулсан, арчилгаа нэвтрхий хүнтэй тэр үнийг хинч дийлэхгүй учраас энэ жорлонгууд тогтвортой ажиллаж чадахгүй ингээд төгсөгдсөн. За жишээлбэл энэ Момо төсөл гэж байна. 3-4 жил үргэлжилсэн Германы Момо төсөл дахин үргэлжилсэн. Энэ дахин их гоё 20 хэдэн айлыг их гоё жорлонтой болгоод айлуудынх нь бааш шээсийг энэ савнд аваад өвөл мөвөл хөлтөөрний сава харлах гэж хөлтөд дахаар савндаа бүр төвжээ мөвжээ хийгээд энэ айлуудын бааш шээсийг дараа нь энэ сав руу хийгээд энэ сав руу гараараа хүн ингээд айлуудын бааш шээсийг одоо хоцрож хийгээд тэгээ энэ дотроо ингээд боловсруулаад бордоо гаргаж ирсэн. Асар үнэтэй тоног хөрөмжүүдийг ашигладаг, асар үнэтэй тээвэрлэлтийг ашигладаг. Тэгээ хамгийн аюултай нь тэр айлуудын баасыг сулгах гэдэг ажил дээр ажлын байр дээр ажиллах монгол хүн олдсон. Маш их мөнгөөр тодорч нэг хэсэг хүнийг ажиллуулсан. Тэр талын байхгүй болонгууд тэнд ажиллах нь олдохгүй мэдээж хэрэг. Тэгээ ганцхан тэр илүү цавтаа өтгөн ядцыг хутгах хүн байхгүйгээс болоод энэ төсөл одоо шууд зогссон байгаа байхгүй ганцхан үнээс хамаарсан. Тэгэнгүүт одоо яаж нөхөр бүх айлуудын ийм гоё Момо төслийн жорлон бүх тоочтой болсон. Тэгэхээр энэ бол туршилтууд мөн Монголд ажиллажсэн 3 жил болж байсан гэхдээ тогтвортой ажиллах боломжгүй төсөл гэдэг нь ажлын байрны эмзэг зэгүүл дээр харагдсан. За энэ ёлын амны устай жорлон энэ зул байгуулсан 20 сая төгрөг, илүү 80 сая төгрөг гэлөө. Маш их үнэтэй ингээд ус авдаг жорлон байгуулсан. Гол алан задгад дотоос 40 км-ийн зайтай. Тэг юу болсон бэ гэхээр 7 хоног энэ жорлон ажилласан. 7 хоногийн дараа тэгвэл усны зардал идэхэ болоод хаагдсан. Ус байхгүй болонгууд яасан бэ гэхээр энэ жорлон тэр чигээрээ өртсөн. Яагаад гэхээр өдөрт 3,000 хүн ороод тэр бочгитой усыг ингээд татна гэхээр зэрэг энэ жорлон өдөрт 60 тонн ус хэрэгтэй болсон байхгүй. Тэр 60 тонн усыг өдөр болгон хангадаг тийм машин өмнө говь аймагт байна уу те? Байхгүй. Өдөрт авчирч өгч чадах ус нь ерөөсөө 8 тонн гэж байгаа байхгүй. Тэр өдөрт 8 тонн ус авчираад 60 тонны хэрэглэнэ гэхээр ихэнх хүмүүс бол усаа татчих чадахгүй бийсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бийсэн хүн тутмын 10 хүн бийцлаа гэхэд 9 нь усаа татахгүй нэг л усаа татаад байвал ямар жорлон болох вэ ойлгомжтой тийм үү? Тэгэхээр ийм учраас энэ жорлон бол хөгжөөтэй байна. Эрдэнэ цуудах хөөсөр өгдөг байна. Эрдэнэ цууд бол маш үнэтэй амар хайтек жорлон байгуулсан байна. Хашаан дотор шүү дээ. Бурхны шашны хашаан дотор. За энэ жорлон бол одоо очиж хөгжөөтэй байгаа. Яагаад энэ жорлон хөгжөөтэй байна уу гэхээр энэ жорлон чинь юу яа нуушраа яг ч энэ жорлон яагаад хөгжөөтэй байна уу гэхээр хөөсөр хөөн гэдэг нь ус татгаас арай
удаан процесс байхгүй. Хүн пиццаа босон гол нөгөө мэдрэгчээр нөгөө хөөс нь амар удаан тэр багш хийсэн хөөдөг. Тэгэхээр нэг хүн пиццаа гараад дараагийн хүн орж ирэхэд урд хүний бас их хөөгөөгүй байж байгаа байхгүй. Тэгэнгүүт нөгөө хоёр орж ирсэн хүн нөгөө хөөсөр хөөдөг юм дараа цохоод нүдээд байсан хөвлөө. Даваа юм дээр бицэхэд бол тэгсэрээ сүүлдээ бүр ингээд авсан дээр бүр хүмүүс тийм нөгөө бицээд тийм зорлог бүр хахаас аргагүй хаасан байна. Өөрөөр хайтек зорлог манай те юм хамгийн өндөр ачаалттай газар явахгүй байгаа байхгүй. Тэгээ энэ зорлог төвчтэй амар үнэтэй зорлог. За тэр хөвсгөлийн тогтолборт Германы мөнгөөр байгуулсан юм 6 сая төгрөгийн зорлог. Амар гандан зорлог байгуулаад баахан хүмүүс очиж туул ажилласан. Тэгээд дүнцэнгээ энэ зорлог төвчтэй байсан. Монгол хүн бийц болтгүй. Хавтарлынхан бүр уурлаад бид нар бийц болохгүй бол энүүгээр яах юм бэ? Тонхыг хавж идсэн байсан. Тэгээд тонхыг хавж идсэн чинь манай зэрэгч яасан бэ гэхээр хөвсгөлийн ямар бүдүүлэг юм бэ гэсэн байхгүй. Хийж хөрөнгө оруулагч хүмүүсээгүй. Яагаад хөрөнгө оруулагч хүн болгон бизнес болдог зорилго тийм байгуулаагүй гэвэл хүн болгонтой уулзаагүй байгаа байхгүй. Ямар зорилго байвал танах ашиглаж чадах вэ гэдгийг сайн мэдэхгүй. Ингээд нэг сайхан зорилго тэнд айгүй үнэтэй байгуулсан. Тэгээ зөвхөн үнэтэй компани үнэ төлсөн өндөр үнэтэй жуулчд авах үед дэлхийн хэмжээтэй онгойлгодог. Мянган компаниуд очиж онгойлохгүй нэг юм аа. Тэгээ ийм ялгарлан гадарч зорилготой уулзсан. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр цаашдаа зорлон гэдэг бол ийм ялгарлан гадуурчдыг төвчдгөө салбар шүү дээ. Угаасаа тэгж байдаг шаарддаг салбар. Ийм учраас ийм салбарт байж тээ тэгж үүсэж чадахгүй бол уран зорлон болчиход байгаа байхгүй. Тийм учраас зорлонгоо бол анханасаа аягүй тийм тэгж байдалтайгаар бодож байгуулах хэрэгтэй. За ер нь зорлон хөрөнгө оруулахад бол эрсдэлтэй байна. Ямар ч гоё зорлон байгуулсан дараа нь ингэж шоолуулах байх юм байна. Яана тэгвэл одоо яах юм бэ гэж зарим мөнгөтэй хүмүүс бодож магадгүй. Илүүтэй дараа нь бол өөрөө зорлон барих гэж нэмээд тушаад хэрэггүй гэж хэлмээр. Харин зорлонгийн салбар руу эргэж буцахгүй болсон компаниудыг дэмжиж. Энэ компаниудыг дэмжиж хөрөнгө оруулж, энэ компаниудад хандив өгч явах юм бол илүү олон хүний зорлонд буй болно гэж би хэлэх гээд байна. За жишээлбэл тэр Фимогрин гэдэг би түрүү ярьжсэн тэр нөгөө саунд хураашуулагч, саунд ялцамжуулагч зорлон. Энэ бол Финландд технологи, Финландд 14 жил хүрсэн технологиг манай Монголд оруулж ирж байгаа залуучууд байна. Дөнгөж стартап, дөнгөж шинэ гарч байгаа компани. Энэ компани гэхэд энэ зүүн анхныхаа борлуулалтуудыг хийсэн. Анх одоо манай зорлонгоо өөрсдийн багийнхан энэ анхныхын зорлонгийн борлуулалтын туршлагыг хийж өгчээсэн. Тэгээ энэ дунджангаа энэ зорлонгоо бол нэлээд сайн борлуулсан. Биоундрах гэж маш жижигхэн стартап компани анх эхэлсэн. Зүгээр зорлонгийн бактери үйлдвэрлэдэг. Энэ дотор энэ савн дотор орсон бааш хэсэг маш хурдан идээд шороо олгочдаг тийм бактериудыг хийгээд өгчихсөн. Тэгээд энэ биоундрахын энэ бактериудын үсээр үерийн дараа халдварт өвчин баг гарсан. Тэгэхээр ийм компаниуд нь Атмор компани одоо зорлонгийн салбарт бараг 10 жил болж байна. Улаанбаатар ариутгах компани байна. Бас одоо манай зорлонгуудын ариутгахыг маш сайн хийж байгаа компани байна. За Ultrasolid гэдэг компани нэлээд олон жил болж байгаа. Бас ихтэй арай их үнэтэй зах зээл рүү ханддаг. Атмор уулын дундаж зах зээл рүү ханддаг. За Жондо гэдэг компани бас орлоо хийдэг. Би Жондогийн логог олоогүй учраас ингээ өөрөө биччихсэн. Тэгэхээр энэ Жондогийнхэн, Фимогринийхэн, биоундрахын бол яг хашааны айлуудад зорилгот зах зээлээ хийгээд ажлаа хийгээд явж байгаа хүмүүс. За Ultrasonic Atmor хоёр бол байгууллагууд арай тийм хүчин чадал өндөртэй хэрэглэгчийг бол таргет хийгээд явж байдаг. За Улаанбаатар ариутгал бол ерөөсөө Улаанбаатар хотын хэмжээнд дуудлахаар очоод айлуулгын зорилго, байгууллагын зорилго ариутгаж ажилладаг компаниуд байна. Энэ болон бусад компаниудыг та нар мэддэг бол тэр компаниудаа дэмжлэг үзүүлэх нь зорилгоо өөрчлөхөд илүү сайн дэмжлэг болно гэж хэлдэг. За хүмүүс зарим газар бол жоохон мөнгө ихтэй газар ялангуяа аюул зовлон авчиж байна. Би бол утааныхныгаа сайн сонсчод бодчихлоо та яг мөнгө байгаа итрих мөнгийг нөгөө утаагаа бууруулах зарцуулж чадаагүйханд олон бид нар өнөөдөр ярьж байна тийм. Тэр зовлон зорчондоо одоо ирэх гэж байна. Яагаад гэвэл зорлонгоо өөрчлөгээ бид нар ингээд уриалаад ирсэн чинь хамгийн мөнгөтэй, хамгийн баян аймагаас эхлээд зовлон эхэлж байгаа байхгүй. Хамгийн том зовлон хамгийн их мөнгөтэй газраас эхэлж байгаа. Ямар зовлон эхэлж байгаа нөхөр 80 саяар зорлон барьцлаа гэж нөгөө нэг 7 хоногийн дараа үлддэг зорлон яаж вэ? Төсвийн мөнгөөр бариад байгаа байхгүй. Биднээс ямар ч зөвлөгөө аваагүй, ямар ч сургалтын суухгүй, хэдэн дарга нар очоод аюул том мөнгө зохих гутаа ямар ч ашиггүй зорлон барьсан байхгүй. Яг тэр шиг бид нар өмнө хот дээр дараа нь очоод та нар мөнгө чи илүүдэд байгаа бол банкнд байрлуулад өгөөч гэж хэлсэн. Өөрснөө битгий зорлон барьж. Өөрснөө барихаараа буруу барьчихгээд байгаа бол мөнгө чи илүүдэд байгаа бол
хүнээс олон тусмаар байгаа банкнд байршуулаа. Хамгийн ихний жолонгийн зээлийг гаргаж байгаа банк бол Капитрон банк байна. Та нар тэр банкнд битгий бэлэг өг. Юу өгөхөөр танаа зээлийн санд мөнгө байршуулъя. Та нар энэ зээл надад яг зүгээр хуу өгөөд үг гэж хэлээд жолонгийн зээлийн санд мөнгө байршуулъя. Манай нөхрийн шийдэл сан бол мөнгөгүй л дээ. Гэхдээ бид нар мөнгө босгож энд байршуулна гэж хөрөнгө босгох компани ажил хийсэн. Капитрон банкны эко жолонгийн зээлийн санд нь бид нар мөнгө босгож өгөх гэж данс зарлаад олон улсын хэмжээнд компани ажил өрнүүлээд манай Монгол руу интернетээр төлбөр төлөөд Hesper гэдэг нь Америкийн байгууллагаар дамжаад бид нар төлөөрөө гэж хамтрагчтай олцсон. Ингээд бид нар Капитрон банкнд мөнгө босгох ажиллагаа явуулж байгаа. Тааштай энэ ажиллагаа бол явагдана. Энэ одоо мөнгө маань бас нэмэгдэж бид нар нэг банкнтэй тэр зээлийн санд бол тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт болох гэж бодож байгаа. Тэгэхээр бид нар мөнгө байгаа бол өөрсдөө зээл өгөх гэж, өөрсдөө араас нь гүйх гэж, өөрсдөө тэр жолонгийг барих гэж цагаа битгий үрээ. Яг тэр зээлийн зөв олгоцгоо институцийг нь олоод байрлуулцгаа гэж ийм бас нэг шийдэл байна. Уучлаарай. Энийг ойлгож мэдгүй аль нь 7-ын гарах хэрэгтэй юм даа. Ой унтарчлаа. 7 гэдгийг гаргах хэрэгтэй. Чи тэндээс үтчихсэн би ийсэн цаасан. Манайс л би байж байгаа. Тэгэхээр ер нь бол хамгийн мөнгөгүй аймагт хамгийн зөв ажиллагаа хийж байгааг би бас танаас хэлмээр байна. Одоохондоо Хөвсгөл аймаг бол мөнгө муутай байна. Хөвсгөл аймаг гэсэн чинь нөгөө нэг өмнө хавчиг их мөнгө зорчлогоо татаагүй юу хийсэн бэ гэхээр ерөнхий хүнтэй тогтоол гаргасан байна. Тогтоол гаргангуудаа гар угаах, хогоо зүүх хаях, жолонгоо өөрчлөх гэдэг 3 нэвчлэг аймаг даяараа хөвшил болгоно шүү гэдэг ингээд тогтоол гаргасан. Өмнөх жилүүдэд гар угаах юу хоёр дээр хог хаях хоёр дээр, хогоо зүүх хаях хоёр дээр аймагын хэмжээнд дахиж гаргаад халдвар төвчнийг 5 орчим хувиар бууж ирсэн юм. Тэгсэн чинь энэ жил жорлон гэдэг зүйлийг нэмэнгүүт халдвар төвчний хэмжээ 50% буурсан гэж байна. Тэгэхээр жорлонгоо маш их хариуцсан, маш их жорлон өөрчлөсөн аймаг бол энэ жил Хөвсгөл. Гэхдээ Хөвсгөл аймагаас бараг мөнгө гаргаагүй. Дандаа иргэдийн хөвшлийг өөрчлөх замаар энийг хийсэн. За аймагаас идэвхтэй мөнгө гаргаад тэр мөнгөд буруу явчих гэх аймаг бол өмнө гов гараад байна. Тэгэхээр энэ хоёр эрсдэс хоёр жишээг бол бид нар бас одоо сарын дараа бол дэлхийн жорлонгийн өдөр бас нэлээд харьцуулж нэмж ярина. За бид нар хөрөнгө оруулагчдад юу хэлхийг хүсэж байгаа вэ? Хэрэглэгчийнхээ төлбөрийн чадварт нийцсэн шинэ бүтээгдэхүүн сайн бизнес моделийг олж хөрөнгө оруулах гэж байна. Монгол даяараа ингэж явхад бид нар манай жолонгоо өөрсдийн номонд тусгагдаагүй шинэ бизнесийн бүтээгдэхүүнүүд гарч ирсэн. Шинэ модельүүд харагдсан. Жишээлбэл манай нутгийн шийдлийн гүйцэтгэх захирал номын зулын сэлбэгдэж байгаа юм жолон биш үү? Номын зэрэг болцохтой. Тэр манай жолонгийн нэг сайн сурталчилдаг гэсэн. За. Бидний 21 аймаг руу одоо тийм бүх логистикийг хангаж авчихсан хүн шүү. Тэгэхээр энэ намайгийн таан байж байгаа тэр жолон бол ерөөсөө яг 7 жилийн өмнө 150 мянган төгрөгөөр байгуулсан жолон. Өнөөдөр улсаар ямар түнэр байхгүй ганцхан метрийн гүнтэй говийн хатагч жолон гэдэг одоо дэлхийд бид нар энэ брендийг гаргаж ирэх гэж бид нар англи хэл мэлээр бүх юм дээр бид нар энэ технологиг сурталчилаад одоо эхэлсэн байж байгаа. Тэр говийн хураа хүрсэнд хатаах физикийн аргаар нянг усгах замаар хөрсөнд ирүүл орчин бий болгонгоо дээр нь маш хямдхан өртгөөр одоо төлбөрийн чадвар нээсэн жолонг нутгийн иргэд хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ нутгийн иргэдийн энэ хийсэн энэ модель нэмж хөрөнгө оруулах нь бараг тоошин зүйлийг бодож олохоос илүү хямдхан байгаа байхгүй хөрөнгө оруулагчийн үед. За нөгөө тал нь одоо энэ 10 жил туршигдсан хөрсөнд ялгамж болох жолонг DMD гэдэг аюул төслийн компанид байж байгаа байхгүй. Энэ компани хоёр камп дээр яг энэ хөрсөнд бордоошуулж орсон. Дахиад ганцхан метрийн гүнзгий нүхтэй. Яагаад би хөрсөндөө бордоошчих юм бэ гэхээр өнгөө хөрсөө хөрсөн дотроо нөхөн дотроо оруулцдаг. Өнгөө хөрсөн дотор байгаа бактери нь яг нөгөө нэг анхны эсрэгч бактери болоод ажиллаад явцдаг ийм жолон байгаа байхгүй юу? Бизнес моделийн хувьд бид нар хаа нэгэн газраас ямар нэгэн иргэдийн төлбөрийн чадварт нийцсэн бизнес моделийг олоод сэтгэгдсэн газруудыг бид нар авч дуурайх хэрэгтэй. Жишээлбэл одоо Булган аймагт энэ хашааны бункер үйлдвэрлэдэг бүхэл бүтэн бизнесийн цех гараад ирсэн өргөжсөн байж байгаа. 3-4 жилийн өмнө зүгээр засаг даргын санаачлагаар айлуудад нэг үнсээ нэг тийш нь ялгадаг, хогоо нэг тийш нь ялгадаг, давхраа нэг тийш нь ялгадаг юм бункеруудыг аймгийн засаг даргаас мөнгөний гаргаад хийсэн байлээ 1000 айл.
Одоо энийг 3000 айл хийх гээд бүтээгдэхүүнийг ингээ өргөжлүүлсэн бизнес модель бүр нэмэгдүүлсэн. Одоо энэ нь нөгөө нам улс төрөөс хараад бус байдлаар Англи хотынхаа хэмжээнд тэр чигээр хогоо ялгаж хайдаг ийм хот болох гэж ингээ явж байгаа юм байна. Тэгэхээр иймэрхүү жишээлбэл зөв модельүүдийг бид нар олж авч тэр зөв модельүүдийг нэмж итгэх замаар бизнесийг бид нар босгоцмоор байна. Хогийн салбарт ч тэр улааны салбарт ч тэр энэ хөрсний салбарт гэсэн асар их асуудал байна гэхдээ асар их бизнесийн шинэ боломж байна гэсэн. Тэгэхээр энэ бизнес модельүүдийг олж хөрөнгө оруулах бүтээгдэхүүнийг ингээд нэг хийгдсэн байгаа бүтээгдэхүүн хөрөнгө оруулах нь биднэрт одоо жолонгүй өөрчлөлт маш том юу болж ирж байгаа. Нэмэлт бус болж ирж байгаа. За 8-нд нь бид нар инновацид хөрөнгө оруулах хэрэгтэй. 21-р зуунд тэр чигээр инновацид явагдах хэрэгтэй. Инновац явахгүй улсад шинэ бүтээгдэхүүн гаргахгүй, шинэ ажлын байр бий болохгүй, тэгээ хуучин асуудлууд шийдэхгүй үлгэр нь. Гэхдээ хүний толгоонд орсон санаа болгонд мөнгө засаад байж бас чадахгүй бид нар тийм мөнгө бид нарт байхгүй. Тэгэхээр тэр сансрын санаа гэж ярьдаг шүү дээ, тийм ээ? Сансрын санаа, хэвтэрхий том санаа, хэвтэрхий хүрэхэд алс байгаа тэр санаанд өнөөдөр мөнгө зарцуулах юм бол бид нар өнөө маргаашхан жолонгийн асуудлыг шийдэж чадахгүй. Бид нар маш прагматик юм ярьж байгаа. Та яг хөрсөн дээрээ буусан инновацийг олоод хөрөнгө оруулаад өгөөч гэж хэлж хүмүүс. Тэгээ хөрсөн дээрээ буусан инновац гэж бид нар юу хэлдэг вэ? Хамгийн түрүүний хөрсөн дээрээ буусан инновац гэдэг нь таны тэр инновацийг худалдан авах чинь төр биш, иргэн байж чадахгүй гэдэгт хариулах хэрэгтэй. Бид нар альва нэг инновацийг хийхдээ за төрөөр энэ тендерийг зарцуулаад тэр компаниар энийг хийлгээд энийг энүүгээр хийх гэж бодоод ирэхэд бол энэ инновацид хөрөнгө оруулах хэрэг байна уу гэж эргэлзэх хэрэгтэй. Хэрвээ тэр инновац чинь төр орлохгүйгээр ирэх өөрөө аваад нэвтрүүлж чадна бол зах зээлд амьдрнаа гэсэн үг. Тэгэхээр тэр зах зээл рүүгээ чиглэсэн худалдан авч руугаа чиглэсэн төрлөө биш эргэлзүү чиглэсэн жолонг бид нар инновац гэж үзэж байгаа. Тэр хамгийн зөв инновац гэж үзэж байгаа. Тийм учраас бид анхнаасаа эргэлзүү чиглэх учраас анхнаасаа бид иргэнийхэн төлбөрийн чадварт нийцсэн жолонг хамгийн зөв жолонг гэж үзэж байгаа. Ашиглах явцад учрах бүх асуудал нь тэр иргэний амьдарч байгаа нутгийн соёлд нийцэх үү. Өөрөөр толгоос ихтэй хүн байлаа гэж бодъё. Жолонгоо өөрөө цэвэрлэх үү? Цэвэрлэнэ гэвэл тэр жолон зөв гэсэн үг. Заавал эхнэрээрээ цэвэрлүүлсэн, заавал ихчээрээ цэвэрлүүлсэн, дүүгээрээ цэвэрлүүлсэн гэхгүй. Ихтэй хүнсэн би өөрөө цэвэрлээ гэдэг бол тэр зөв жолон гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бид нар тэр засах, цэвэрлэх, суулгах, арчлах ийм бүх зүйлийг иргэн өөрөө хийж чадна гэж бодож байгаа. Тийм зүйлүүдийг бид нар одоо хамгийн бодиттой инновац гэж үзнэ. Тэрийг бид хөрсөн дээр буусан инновац гэж үзнэ. За нэг асуудал нь бол жолон бол айгүй сонирхолтой, айгүй хайр хүрмээр би хэлмээр. Би бол жолонд айгүй хайртай. Юугаараа жолон амар хайр хүрдэг вэ гэхээр хотлсон байдаг байхгүй. Жолон дээрээс хотлаа юм байхгүй. Ямар нэг юм хотлаа ихэ цод өнхий өнөртэй нөгөө хотлаа хийсний бариад өгсөн. Тийм учраас жолонгийн мөнгнөөс тавчиж болгүй шүү гэж хэлэх гээд байна. Энд ямар нэгэн тендер зарладаг хүмүүс байдаг бол би хэлье. Ямарваа нэгэн жолонгийн мөнгөөс хизээч битээ тавьчаа. Хаанаас юу тавьчихсан чинь жолон өөрөө хэлээд өгчнөө гэж. Тэгэхээр энэ бол нэг компани захиалаад нэг гүйцэтгэх компанид нэг 4 сая төгрөгөөр хийлгсэн жолон гэж байгаа байхгүй юу? Нөгөө компанийн захирлуудыг гаднаас амар гоё хуурсан байгаа байхгүй юу? Ингээ хоёр бүргэд хаалгатай амар гоё юм цемент татсан мавцантай ингээ компани захиалагч компани ирээд харах юм бол гүйцэтгэх компани бол амар он завцаар жолон хийсэн байгаа байхгүй юу? Бөөх эднийг жолонгоо өөрчлөлтгээд баярлаад би буугаад энэ жолонд ороод бэлтгэх гэсэн чинь амар өнхий үнэртэй. ертөнцид байж хамгийн муухай өнхий үнэртэй жолон байхгүй юу? Яагаад ийм том компани яагаад ийм муухай үнэртэй жолонтой байна гэсэн чинь нөхдөд ямар мөнгө цацсан байна гэсэн чинь яндан байхгүй. Тэр яндангийн дээр ингээд тэр яндан тэр дээр ингээд гэрлийн жил ингээд бүрхүү шиг ингээд байж байгаа байхгүй. Уул нь энэ яндан чинь агаарлах яндан чинь доошогоо энэ нөхрөө ороод тэр нөхөр дотор байгаа муухай үнэрийг дээш нь гаргах хэрэгтэй байхгүй юу? Гэтэл тэр яндан торуулах ажлаа хийхгүй юм чинь юу авах вэ тэр үнэрийг? Сулбарны нөхөд авах үстэй тий? Тэгээ сулбарны манай бийцдэг бидний энэ нөхрүүд жинхэнэ үнэрсэн сайхан ингээд доороос гарч ирж байгаа байхгүй. Ингээд яаж нөө агаарлуулах системээ буруу хийснээс болоод хайрын 4 сая төгрөгийн хөрөнгө оруулалт нэг гой бүргэд хаалгатай байсан болоод өнгөрсөн. Дотор бол хүн ороод цэвэрлэхийн арга байхгүй, арчилсан арга байхгүй. Яг л муухай үнэртэй хэлхийн арчлаа сууж байгаа үү тий? Тэгээ энэ жолон бол одоо ингэсэн зар нур сунахын дээлтэй. Тэгээ би юу хэлэх гээд нөхөд жолон бол хулгай хоёрт үнэхээр дургүй шүү. Жолонтой орцгоод үнэн сэтгэлтэй орно шүү гэж хэлэх гээд байгаа.
ямар нэгэн юмнаас ямар нэгэн талаас нь тулгаан юм гэдэг бодол ерөөсөө байж болохгүй. Тэгвэл энэ өхөрчин хөө харахад нэг артагүй жижигхэн доожоогүй байшин юм шиг боловч энэ өхөрчин бүгд бүтэн систем байхгүй юу? Шинжлэх ухааны дотор ч байгаа, биологийн дотор ч байгаа, хим байгаа, энэ дотор ч физик байгаа, энэ дотор ч агаар зургийн бүгд бүтэн конструктив бүгд бүтэн систем яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ системийн аль нэг талаас нь битгий улаан ярээр хийж байгаа. За. За өөрчлөлт бол явж байгаа юу гэвэл явж байна. Хүмүүс бол өөрчлөгдсөн жолонг бол маш байна. За тэр Хөвсгөл аймгийн мөрөнд одоо тэр нэг айл жолонгоо өөрчлөсөн чинь тэр айлын хашаанд ингээд Хинтээ аймгийн иргэдийн хуулийн клуб гэсэн орчим үзсэн юм байна шүү дээ. Айлын жолонг. Яг зөв ажиллаж байгаа жолонг чи яах юм үзүүлэх шүү дээ. Бүх системээ үзүүл бүх юмаа тайлбарлана. Тэгээ тэр жолонг бол одоо ингээд яг музей шиг ингээд баян экскурс гэдэг жолонг болсон. За энэ наан байгаа энэ бол мөрөнд байгаа жолонг шүү. Энэ наан байгаа энэ нэг Сүхбаатар дүүргийн жолонг байна. Тэр улаан цамцтай эмэгтэйгийн хүүхдэд ирсэн эмэгтэйгийн жолонг. Энэ жолонг бол яндан зарлан дотроо орсон учраас үнрээ маш сайн татдаг. Бидний нэг яг хуу энэ жилийн явцад мэдсэн зүйл нь яндангаа дотор талдаа хийсэн жолонг үнрээ хамаагүй сайн татдаг юм байна гэдгийг ойлгосон. Кабин доторх байгаа дулаантайгаа яндангийн дулаан ойролцоо байж яндан чинь юугаа их сайн татдаг юм байна. А яндангаа гадна талдаа хийсэн айлууд бол халуун өдөр, ялангуяа халуун өдөр кабин илүү их халахаараа кабин руу өнөр ороод ирж ажиллаж байна. Тэгээд тэр цааш олон юм гэх юм бол жижигхэн деталь хийхэд бол яндан бол жолон дотроо оруулах хэрэгтэй юм байна. За энэ бол бас 5 хүүхэдтэй айлын жолон. Энэ хавийн бүх бүршүүд нь орж ирж ямар гоё жолон бэ гэж хардаг. Яг бол 5 хүүхэдтэй айл учраас маш сайн өргөн том өрөөтэй жолон хийсэн. Нэг жижигхэн тавцхан жолон хийгээгүй хүүхдүүд нь 3 ингээд суугаад эсрэгтэйгээ цуг ороод эсрэгтэйгээ цуг гараад явах болохгүй ийм сайхан жолонгууд байсан. Өөрөөр би яагаад энийг өөрчлөсөн жолон 2018 гэж нэрлэсэн бэ гэхээр энэ бол 2018 оны төлбөрийн чадварт нийцэж байгаа жолон шүү гэж хэлж байгаа. 2018 оны технологид маань нийцэж байгаа орчод байгаа хамгийн том өөрчлөлт нь энэ шүү. Магадгүй бид 2019 гээд өөрчлөгдсөн жолон гэж зургууд тавих юм бол илүү супер зургууд тавих магадгүй. Бид нар ингэж он тавиад өөрчлөгдсөн жолонгоо тавиад үзье. Тэгэхэд бид нар жил бидний сэтгэлгээ яаж хөрчих нь харж бас болох юм аа гэж бодож байна.